Аримын дүргийн үзэгчдээ тун удахгүй 70 мэдээллийн хөтөлбөрийг хүлээн авч үзээрэй. Хүчтэй ихэнд хүрэх мэдээлэл бол Манчестер Юнайтед багийн хамгийн сүүлд гаргасан мэдээлэл байгаа тийм ээ. За хөлбөмбөгийн түүхэнд хамгийн өндөр үзүүлэлтүүдийг гаргадаг. За арван түүхтэй амжилттай ийм Манчестер Юнайтед баг бол шинэ эзэнтэй болох нь эрдөөл цаг хугацааны асуудал болоод байна. За дэлхийн дахинда 1.1 тэрбум одоо хөгжөөнд дэмжигчтэй. За энэхүү баг нь бол одоо 2005 онд бол одоо энэ багийг одоогийн эзэн нь бол худалдан авч исэн. За энэ бол Глейзерийн гэр бүл байгаа. За тэдний гэр бүл сүүлийн жилүүдэд сайн муугаар хилүүлж энэхүү багийг одоо өдөө хүргэлээ. За одоо бол тэд дэлхийн хамгийн алдартай энэхүү багийг бол захаар шийдсэн байна. Олон цуу яриа гарсан ч гэсэн одоогийн байдлаар албан ёсоор санал тавьсан нь Британий тэрбумтан Джим Рэдклифф болон Катарын шейх Жасим Бин Хамед аль тань нэр гэж байгаа. Тэр Глейзерийнхэн бол одоо Юнайтедыг авснаас хойш тэдний өрн 626 сая ам долларт хүрээд байна. За фэнүүд нь ч гэсэн тэднийг эсэргүүцэж байгаа. За үлсэн ятхан хүртэл нэмэгдэж байгаа. За Олд Траффорд цэнгэлтийн өмнө бол фэнүүд нь жагсаалт зохион байгуулж тоглолтын үеэр бол одоо Love United Hate Glazer гэх одоо баннеруудыг байшуулж байгаа. За хамгийн гол нь Glazer-ийн гэр бүл одоо таалагдах санал ирэх юм бол тэд нар бол эргэлзэхгүйгээр одоо зарнаа гэсэн мэдээллийг бол гаргаад байна. Ер нь бол цагийн хугацааны л асуудал гэж хэлж болохоор байгаа юм байна тий. За миний дараагийн өргөж байгаа мэдээлэл бол сэтгэл хөдлөл хайр дурлалтай холбоотой ийм мэдээлэл байгаа. За энэ мэдээлэл бол зүрх шархлахад ер нь яагаад тэгж өвддгийм бэ гэсэн асуултанд хариулт өгөх байх гэж бодож байна. За уг судалгааг Стэнфордын их сургуулийн эрдэм шинжилгээний байгууллагаас гаргасан байна. За уг судалгаанд хүн дурлахад тархинд ад шаргалын допамин гэх гормон бол ихээр ялгардаг юм байна. За допамин болон тархинд бий болсон тэр мэдрэмжүүд нь биднийг өвдөхөд бол нөлөөлдөг юм байна. Энэ мэдрэмжүүд нь. За мөн шаргалсан зүрх буюу heart broken syndrome нь за улам хүндрэх юм бол такацубо гэж нэрлэдэг юм байна. За энэ бол маш их шархсан синдромыг бол такацубо гэж нэрлэнэ. За энэ синдромд эмэгтэйчүүдийн 90% нь өртөх магадлалтай байдаг юм байна. За энэч мэрэгчнүүдийн хэлж байгаагаар бол эмэгтэйчүүд хит их сэтгэл хөдлөлтэй холбоотой гэж за энэ синдромд өртөж байгааг бол тайлбарлаж байгаа. Эмэгтэйчүүд бол харьцангуй бага өртөж байна тийм ээ. Илүү их сэтгэл хөдлөлттэй нь бол эмэгтэйчүүд шүү дээ угаасаа. За сэтгэл зүйчдийн өдөж байгаагаар энэ өвдөлтийг биологийн хувьд ямар өвдөлттэй илүү төстэй юм бэ гэж аваа үзсэн чинь хүүхэд төрүүлэхдээ адил хэмжээний өвдөлт бол бидний зүрх шахалхад тэгж өвддөг юм байна. За broken heart syndrome нь бол зүрхний хэлбэрийг бас өөрчилдөг юм байна. Ингэхдээ илүү сунсан хэлбэртэй болж өөрчлөгдөв. Мөн хүн дурлахад зүрхний хэмжээ бага үйл ялг ер нь нэмэгддэг. Ийм юм хит хитэн үйл бол бидний зүрхэнд бол тохиолддог юм байна. За анх энэ синдромыг 90-аад онд Япон улсад нэг өвчтөн байна. Эмчтэй бол хэлсэн. За яг ингээд яг зүрх шахалсан гэдгийг бол мэдэхгүй. Ямар тааж миний зүрхэнд ямар нэг юм болоод байна. Энэ юу вэ гэх мэт. За энээс heart broken syndrome нь бол анх үүсэж исэн юм байна. За тэгэхээр бид нар бол ярьдаг ш тийм ээ. Хайр бол бас өвтөгдгөө гэдэг тийм яриа байдаг тийм ээ. За тэгвэл дараагийн мэдээллийг үзэгчтэй хүргэе. За өнөөдөр бол одоо дэлхийн муурны одоо эрхийг хамгааллах юм өдөр тохиож байгаа. За тэгэхээр нийт муурын тайртай, тижээвэр амьтны хайртай үзэгчтэй зориулж энэ хүн мэдээллийг бэлтгэлээ. За дэлхийн даяар өдгөө тийм ээ 1 тэрбум гаруй нохой 600 сая муур ол айл гэрт халуун дулаан уур амьсгалыг бүрдүүлж баяр баясгал инээд хүрийг бол авчирж байна. За муур бол одоо өдөрт 16-аас 18 цаг унтдаг. За өөрөөр хэлбэл амьдралынхаа 70% нойрсож өнгөрүүлдэг. За мууранд бас хүнтэй адилхан 5 мэтрхүү байгаа. За эндээс бол сонсгол нь одоо хамгийн сайн хөгцсөн байд юм байна. За Тинкер Той гэдэг муур бол одоо дэлхийн хамгийн жижигхэн муур. За түүний бие нь бол одоо биеийн жин нь ердөө 510 грамыг татдаг бол за урт нь бол 7 см хүрдгүү юм байна. За чи муур хүржигнэх тухай сонсч байна уу? Муур хүржигнэхтэй бол эрхэлж байхдаа л тэгж хүржигнэ гэж сонссон. За тэгвэл ихэнх хүмүүс бол яг муурыг бол одоо хүржигнэх одоо үйл явц нь бол одоо ад жаргалтай үедээ байдаг гэж утсан байна. За гэвч одоо заримдаа биед нь зовөр өгөх, за стресстэх, одоо айцтай байгаа үедээ хүржигнэх тохиолдол байдаг юм байна. За муурны хүржигнэхийг сонсож байгаа нь бол яг л одоо энэ далайн давалгааны чимээ сонсож мөөмөрт одоо тайвшруулдаг. За тийм учраас хүний эрүүл мэндэд бол тустай болохыг тогтоосон. За Оренгоны их сургуулийн эрдэмтэд одоо ийм 50 муурын дээр туршилт хийсэн байна. За ингэхдээ бол одоо муурны хамгийн их одоо дуртай зүйлийг олохыг хүссэн байна. За энд нь бол одоо өөрийн эзэн, хоол хүнс, тоглоом зэрэгс одоо аль нь дуртай гэдгийг харахыг хүссэн байна. Тэгэхээр энэ туршилтаар их их муурнууд нь одоо хоол хүнс болон тоглоом таатай үнрийг бол ерөөсө сонгоогүй. За муурнууд бол хамгийн их баярлагдах зүйл нь бол эзэн байсан. Өөрийнхөө эзэн рүүгээ гүйж очсон байна. Тийм учраас одоо
түүний эзэн нь л хэрэг анхаарал хандуулахаас шалтгаалж муурны зам төлөв болон сэтгэл зүйн байдалд нь өөрчлөлт ордог гэсэн байна. Тэр муур бол эзнийхээ хүртэл одоо сэтгэл хөдлөлийг мэдэрдэг ийм одоо гайхалтай амьтан. Өөрхөн зам төлөв хүртэл өөрчлөлтөг тийм амьтан шүү дээ, тийм ээ. Эзнээсээ хамаарат гэж байгаа. За өнөөдөр бол бас Америкийн алдар дуучин Айц Когч Леди Гагагийн төрсөн өдөр тохиож байгаа юм байна. За түүний жинхэнэ нэрийг бол Стефен Джон Анжелина Германат гэдгийм байна. За тэрээр бол The Fame нэртэй дебютээ 2008 онд гарган олны танил бол болж исэн. Тэрээр бүх цагийн үеийн хамгийн их борлуулалттай уран бүтээлчдийн нэг бол зайлшгүй мөн. За ингэхдээ цомог болон сингл борлуулалт нь 27 сая 125 сая болсон ийм амжилттай эзэн байгаа юм байна. За миний зүгээс ч гэсэн одоо Lady Gaga-гийн уран бүтээлүүд маш дуртай тийм ээ. Bad Romance байна, Poker Face байна. Маш олон уран бүтээлүүдэд бас дуртай байгаа. За дараагийн мэдээллийг үзэгчдэд хүргэе. За Монголын сурагчид одоо нийлээд одоо дээрлэхэлтийн эсрэг болон за одоо ийм цахим орчинд худал мэдээллийн эсрэг клуб байгуулсан байна. За тэгэхээр энэ талаар мэдээллийг үзэгчдэд хүргэе. Ерөнхийдөө бол энэ өсөр үеийнхэн болон одоо ерхий боловсролын сургуулийн сурагчид дунд бас одоо байж болохгүй, хүлэн зөвшөөрч болохгүй зүйл бол энэ бол одоо дээрлэхэлтийн асуудал байгаа тийм ээ. Тэгэхээр дэлхийд дээр 5 хүүхэд тутмын нэг нь бол өдөр бүр дээрлэхэлтэд өртөж байдаг гэсэн ийм судалгаа байдаг. За яагаад одоо энэ сэдвийг дурдж байгаа вэ гэхээр одоо манай улсад одоо сурагчид нийлээд за энэхүү клубыг бол байгуулсан байгаа. За тэгэхээр Чингэлтэй дүүргийн 37-р сургуулийн сурагчдын дунд анх одоо ийм цахим орчинд худал мэдээллээс үүдэлтэй үе тэнгийн дээрлэхэлтийг тассан зогсоох нь гэсэн сэдвтэй одоо захидлын уралдаан зохион байгуулж одоо ялагчдаа тодруулсан. Тэгэхээр сурагчид бол одоо энэ уралдааны дараагаар бол хэдүүлээ нийлээд ганцхан энэ уралдаанаар тогтохгүйгээр сургуулийнхаа орчинд бас нэг мөрөлдөг гаргыгээд энэхүү клубыг бол анх байгуулсан байгаа. За тэгэхээр энэхүү сурагчид бол Алидин энэ клубын нэр, лого, ураа болон зорилго төлөвлөгөөг бол Алидин гаргасан байгаа. Тэгэхээр энэхүү клубын нэр нь бол одоо Wally гэдэг нэртэй клуб байгаа. Тэгэхээр энэ жилийн одоо сургалтын хөтөлбөрийн хүрээнд бол 3 одоо зүйлийг хийцгээе гэж бол гаргасан байгаа. За эхний ажил бол одоо цахим орчинд найзуудтай эрэг хандлага түгээж одоо ишлэл бичиж түгээе гэсэн байгаа. Хоёр дахь ажил бол одоо цаасан танилцуулга гаргаж ангиудад тараа гэсэн байна. Гурав дахь ажил нь ангиудад дээрлэхлийн талаар кино үзүүлээ гэсэн иймэрхүү ажлуудыг бол манай Монгол сурагчдад санаачлаг гаргасан. Ер нь бол дээрлэхэнд өрцнөөс олж хүүхдэд сэтгэл зүйн маш их өөрчлөлт гардаг. Одоо жишээл нойргүйдэлт орох, хичээлдээ итгэхгүй болох, сэтгэлд гутралд орох, сургуулиас гарах муу амиа хорлох тухай бодох зэрэг аюултай үр дагаврууд бол дээрлэлтээс олж дээрлэхэлтээс олж үүсдэг юм байна. За мөн дэлхийд ихэнх цахим дээрлэхэд дэлхийн нийт хүүхдийн бол 15 гаруй хувь нь өртдөг юм байна. За тэр дундаа октоос илүүтэйгээр хүүхэд цахим дээрлэхэлтэд өртөх нь бол илбэг байдаг юм байна. Тэгэхээр дээрлэхэлт бол хүний сэтгэл санаа, сэтгэл зүй, тэр юм яг юм өсвөр насны үеийнхний хүүхдүүдийн яг юм сэтгэл зүйн тогтсож байгаа үед бол нөлөөлж чинь эффект үзүүлж чинь гэж ярьж байгаа учраас бид нар маш анхаарал болгоомжтой байх хэрэгтэй. Энэхүү урайлаг гаргаж бас бусад сургуулиуд ч гэсэн яг ийм клубыг бас явуулсан дээр байна. Тийм ээ. Энэ бол маш чухал урайлаг гэж бодож байна. Яагаад гэвэл хүүхдийн сэтгэл зүй гэдэг хамгийн эмзэг чухал юм үе дээрээ байдаг тийм ээ. За миний сүүлийн мэдээ байна. За халуунаар уух нь бол хорт хавдар үүсгдэг. За хэд халуун зүйл нь их хэмжээгээр уух юм бол улаан холон хорт хавдрыг үүсгэх эрсдлийг 2 дахин нэмэгдүүлдэг юм байна. Ингээдээ халуун шингэнийг оочд уудаг хүмүүсээс илүү залхиж уудаг хүмүүс нь өвчлөх нь 90% нэмэгддэг ийм судалгаа гарсан байна. За яагаад хорт хавдар үүсгдэг гэхээр халуун цай болон уух зүйлс нь улаан холон салт бүрхчиг гимтэж арх болон тамхи зэрэг юм бусад хорт хавдар үүсгэх бодисыг бол нэвтрүүлэхэд илүү боломжтой болгож өгдөг юм байна. За баярлалаа үзэгчтэй. Үргэлжлүүлэн 7 ар мэдээллийн хөтөлбөрийг хүлээн авч үзээрэй.